아멘, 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 아멘. За бүгдээрээ тэгээд номлолдоо оръё. Тэгээ Есүс Христэд итгэхэд хүмүүс ярьдаг те ашигтай юу, ашиггүй юу? хамгийн дөрөв нь сайн мэдээ ярихаар танаа Есүст итгэхэд юу ямар ашиг байгаа гэдэг шүү дээ. Ашиг байгаа юу? Хажууд хүнээс асуудаа те. Чи Есүс Христэд итгэхэд юу ашигтай ажиллаж байна уу? Хүмүүс энэ хорвоо дэлхий дээр аюу гой карьертай, сайн сайхан одоо гоё тэгээ загварлаг одоо долоон өндөрлөгт нөлөөлсөн тийм босс байхыг л хүсэж байгаа шүү дээ. Сайн сайхан амьдралыг л хүсэж байгаа. Би ч гэсэн Есүс тэр сайн сайхан амьдрахын төлөө л ирсэн. Гэтэл Есүс тэр ирэнгүүт сайн сайхан амьдралыг сайныг нь биш хаанчлал зөвхт байдлыг нь хай гэдэг байхгүй. Тэгэд бүх зүйл чинь чам руу дагалдана гэж хэлдэг тий. Тэгвэл амжилттай амьдрахаас илүү ашигтай үр жимстэй амьдрахыг Христ зөвлөдөг. Та нар үр жимстэй ашигтай амьдраа гэж. Үр жимстэй амьдр гэж зөвлөдөг. Тэгвэл бүгдээрээ нэгэн түүхийг харъя тий. Матай 19:21 дээр тэгээд ирж намайг даг гэж хэлж байгаа нэг түүх байгаа. Матай номны 19:21-ийг гаргачээ тий. За энэ түүх нь 19:1 шүү, 21 шүү. За Есүс чи төгс байхыг хүсэж байвал явж хөрөнгөө зарж ядуусдаг. Тэгвэл тэр тэнгэрт эрдэнэстэй болно. Тэгээд ирж намайг даг гэж хэллээ. Тэгээ энэ залуугийн төлөө бол энэ залуу яг түүхийг харах юм бол 16-аас эхэлж байгаа. За бүгдээ түүхийг уншия 16-аас. Үзэгт нэгэн хүн ирээд түүнд багшаа мөнх амийг олохын тулд би ямар сайн юм хийх ёстой вэ гэж асуулаа. Би тэгвэл одоо эзэнд итгэж мөнх амийг авахын тулд ямар сайн зүйл хийх вэ гэж асууж байгаа байхгүй. Тэгвэл чи Есүс хэлсэн. Чи надаас юунд сайн нь юу болох тухай асуугаад байгаа юм бэ гэж. Юунд сайн болох тухай, юунд сайн гэдгийг те юунд сайн нь юу болох тухай асуугаад байгаа юм бэ? Асууна вэ? Сайн нь зөвхөн ганц байдаг. Чи амьтаа болохыг хүсэж байвал тушаалуудыг сах. Тэр түүнд алийг нь гэхэд Есүс чи хүмбүү аал бүү завхаар чи бүү хулгаал чи худал хуурмаг бүү гэрчил эцэг ихэх хөндөл чи хөршөө өөрийн адил хайрл гэжээ гэж. Гэтэл тэр залуу түүнд энэ бүхнийг би сагсан. Надад өөр одоо юу гэж байна? Надад өөр юу дутаж байна вэ гэж асууж. Юу дутаж байна вэ? Тэгвэл цааш нь хариулахдаа Есүс юу гэсэн гэхээр Есүс чи төгс байхыг хүсэж байвал явж хөрөнгөө зарж ядууст өг. Тэгвэл чи тэнгэрт эрдэнэстэй болно. Тэгээд ирж намайг даг гэж хэлсэн. Тэгээд ирж намайг даг. Тэгээд тэр залуу маш их гунигэлсэн гэд. За цаашаа унших юм бол ингэж бичиж байна тий. Энэ залуу үгийг сонсоод гунигтайгаар холдоо явлаа. Учир нь тэрээр маш их юу гэж хөрөнгөтэй байлаа гэж. За тэгвэл дахиад нэг түүхийг харъя. Марк номны 8 дугаар бүлэг дээр очие. Марк номны 8 дугаар бүлэг дээр 34-өөс. Тэрээр хурсан олныг шав нарийнхаа хамт дуудаж тэдэнд хандан. За хамтдаа уншия бүгдээрээ. Хэн нэг нь миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа үрч намайг даг. Хэн амиа аврахыг хүсэн тэр түүнийг алдна. Хэн миний төлөө сайн мэдээний төлөө амиа алдна. Тэр түүнийг аварна. Учир нь хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх вүлээ гэж байна. Тэгээ одоо ашигын тухай ярьж байна. Та нарт амиа алдах юм бол ашиг байхгүй. Бид нар амьгүй бол ямар юмных нь ашиг байх вэ? Тий. Тэгвэл хэн нэгэн за би энийг та нарт яг нэг энэ мессежийг хүргэх гээд байгаа. За одоо Марк 10-ын 17-оос 22 дээр дахиад нөгөө нь залуугийн түүх гарч байна. За бүгдээрээ хамт уншия 17-оос. Түүнийг аян замдаа гарч явхад нь хэн нэгэн хүн гүүн ирж өмнө нь сүгдөөд
Сайн багшаа, мөнх амийг өвлөн авахын тулд би юу хийх вэ гэж асуулаа гэж. За. 18. Есүс түнд чи яагаад намайг сайн гэж дуудана бэ? Бурхноос өөр хэн ч сайн биш. За явуулаа 22 хүртэл явуулаа. Чи тэ хэн ч сайн биш гэсэн. Чи хүн бүү ал, бүү завхаар, бүү хулгаал, бүү худал, хуурмаг, бүү гэрчил, чи бүү мэхэл, эцэг ихэ хүндэл гэсэн тушаалуудыг чи мэдэн шүү дээ гэхэд тэр түн багшаа энэ бүхнийг би баг залуугаасаа сагсаа. Гайхамшигтай тий. Есүс түүнийг шигтэн харж яасан байна? Хайрлсан. Хайрлаад чамд юу гэж вэ? Нэг зүйл дутаж байна. Явж өөрийн гэсэн бүхнээ зарж ядуустав. Тэгвэл чи тэнгэрт эрдэнэстэй болно. Тэгээд ирж намайг даг. Нэг үйлдэл хийх гэдэг нь шүү дээ. Тэгээд ирж намайг даг. Даанч энэ залуу гүниглүү учир нь маш их хөрөнгөтэй байлаа гэж үзсэн. Тэгээ ирж намайг даг. За Матай номон дээр юу гэж байгаа гэхээр надад юу дутагдж байна гэж хэлж байгаа. Надад юу дутагдж байна? Марк номон дээр Есүс чамд нэг юм дутагдж байна гэж бичсэн. Хүмүүс Библийг уншихдаа ингэж уншдаг. Матай номон дээр яагаад энэ залуу надад юу дутагдж байна гэж асуусан мөртлөө Марк номон дээр Есүс чамд дутагдж байгаа юу дутагдж байгааг хайрлан шигтэн хараад хэлж гин тийм үү. Тэгвэл энэ ном чинь тэгвэл ингэж сонин бичсэн байх штэ гэж хүмүүс шүүх гэдэг номыг. Матай ном бол еврейчүүдэд зориулсан ном. Яг еврей хүнд сайн мэдээ зориулж бичсэн байдаг. А Марк ном бол Марк өөрөө Петрийн дагалдагч, Петрийн гэрчлэлүүдийг их бичсэн. Ер нь Петрийн гэрчлэл гэж эрдэмтдүүд бас зарим нь үздэг. Ромын итгэгчдэд зориулсан сайн мэдээний ном баггүй. Тийм учраас Марк Есүс талаас нь бичсэн. А Матай нь хүн талаас нь бичсэн. Еврей хүн талаас нь бичиж байгаа. Тэгэхээр бид нар энэ хоёр зүйл дээр ингээ харах юм бол шүүх ямарч зүйл байхгүй. Хэрвээ Бурхны үгийг шүүвэл яах вэ? Хинч шүүж чадахгүй шүү дээ. Би яагаад энийг ингэж хэлж байгааг бол би Бурхны үгийг маш их эсэргүүцдэг хүн байсан. Гэхдээ би үгийг уншаагүй мөртлөө Иесусыг л эсэргүүцчихсэн. Харин үгийг эсэргүүцэх юм бол та Библи шүүдэг хинбэ? Тийм ээ? Бид нар номлол дээр орж ирээд түрүүчийн 7 хоног энэ ишлэлийг номлож яасан штэ гэж та бодох юм бол уучлаарай. Танд энэ үгээр дамжуулаад харин Бурхан юу хэлэх гэж байна гэдгийг та хараарай. Амин. Тэгээ нэгэн түүх рүү очие. Лух 9:23 дээр. Сая Марк 8:34 дээр хэн нэгэн миний араас дагахыг хүсвэл юу гэлээ? Өөрийгөө үгүйсгэн загалмаагаа урьж намайг даах гэж. За тэгвэл Лух 9:23 дээр. Тэр тэдэнд за хамтдаа уншия. Бүгдд нь хандан хэн нэгэн миний араас дагахыг хүсвэл тэр өдөр бүр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа авч намайг дагаа гэж. Амен. За бүгдээрээ Марк номны дахиад 34-ийг тунхаглая. Марк номны 8:34-ийг. Марк 8:34. За хамтдаа. Тэрээр хурсан олныг шав нарынхаа хамт дуудаж тэдэнд хандан хэн нэг нь миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа урьж намайг даг. Хэн нэгэн миний араас дагахыг хүсвэл гэж тий. Тэгээ энэний утга учир яг би та нарт одоо хүрэх гээд байгаа мессеж яг хүргэе заа. Есүс 31 дээрээс тэр тэдэнд хүний хүү зовлон амсах ёстой ахлах дахилч нар хийгээд хуулийн багш нарт ад үзэгдэж алуулж 3 хоногийн дараа амьлах тухай зааж эхэлвэ гэсэн. 31 дээрээс. Одоо тэгсэн чинь үхэл амьдралынхаа тухай яриад загалмаа дээр юу болох ёстой вэ? ертөнцийн нүглийг үрж би үхэх ёстой 3 дахь өдрөө дахин амьлах ёстой. Энэ сайн мэдээ дэлхийн нийтийн хүний амьдралыг өөрчлөх ёстой мэдээгээ ярьж эхэлсэн.
Би анх Есүст итгэжээд бас ингэж боддог ус. За Есүсийн үхлийг одоо ярихаар хайшаа ч юм дээ. Энэ хүн ойлгох ч юм уу, гүү ч юм уу. Есүс үхээд 3 хоногийн дараа амилиад ихэр чинь нөгөө хүн чи одоо юу сони юм ярьд юм бэ гэж хэлвэл яана гэж бодоод би ингээ айгаад ярьж чаддгүй. Хүний үхлийн тухай ярихаар ч одоо хүн ойлгохгүй. Тэрэн дээр бол арай жоох өөр ингээ зөөлрүүлээд нэг арай өөр юм ярьчмаар санагдаад байгаа байхгүй. Тэгээ Петр ч гэсэн магадгүй ингэж бодсон байж магадгүй шүү дээ. Тэгээ Петр яг нөгөө алдартай Петр ч тийм ээ. Есүс энэ үгийг илж шулуухан айлтахад Петр түүнийг хажууд тийш нь аваачаад эзээ ингэж болохгүй гэл айгүй ярьсан баг л та тийм. Гэтэл Есүс за чааш нь 33 дээр эргэхдээ шавь нараа хараад Есүсийг загнасан. Бүр чанга дуугаар. Одоо та нарын өмнө Есүсийг гин Петрийг загнаж байгаа тий. Гэхдээ загнахдаа одоо хардаа. За бүгдээрээ харъя. Загнахдаа Петрийг загнан миний араас зайл сатана. Чи бурхны юмсыг бас харин хүний юмсыг л бодож байна гэж. За тэгвэл 34 дээр одоо эргэж ирээд 34 дээр хурсан олныг шавь нарынхаа хамт дуудаж авчирж хагаад. За хардаа. Хин нэгэн миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа урч намайг даг. Миний араас зайл. Миний араас дагахыг хүсвэл гэдэг байгааз. Яагаад миний араас гэж хэлээд байгаа. Би энэ мессежийг л одоо өгөх гээд байгаа заяа та нарт гол юм. Би юу номлох вэ гэд Библийг харж ирсэн чинь миний араас гэдэг үг бүр ингэж гараад ирсэн. Би баярлаад та нарт энийг хуваалцъя гэдэг. Тэгээ миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмаагаа урьж намайг даг. Хэн амиа аврахыг хүсэн тэр түүнийг алдна. Хэн миний төлөө сайн мэдээний төлөө амиа алдна. Тэр түүнийг аварна. Учир нь хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх вүлээ. Амиа эргүүлэн авахын тулд оронд нь хүн юугаа өгөх юм бэ гэж байгаа юм. Юугаа өгөх юм бэ? Тэгээ цаашаа унших юм бол завхаа нүгэлт энэ үеийнхэн дотор хэн надаас болон миний үгсээс ичин тийм нэгнээс хүний хүүч эцгийнхээ цог жавхлан дотор ариун тэнгэр элч нарын хамт ирэхдээ ирэх үедээ мөн ичих болно гэж. Есүсээс ичих юм бол бид нар тэ Есүс бидрээс нүрийн нурвал. Нүрийн нуу. За тэгвэл миний араас дагахыг хүсвэл нэгдүгээрт нь хүс гэж. Хоёрдугаарт нь юу гэж вэ? Өөрийгөө үгүйсг. 34-ийг гаргачаар өөрийгөө үгүйсг. За гуравт нь загалмаагаа үр. Дөрөвт нь намайг даг. Тэгвэл нөгөө залууд юу гэж хэлсэн бэ? Тэгээд ирж намайг даг гэдэг байхгүй. Тэр ирж тэгээд ирж гэхдээ нэг юм хэлсэн те. Бүх хөрөнгөө ядус тараад зарчхаад тэгээд ирээд намайг даг гэсэн тэр залуу униглаад яваад гисэн. Гэхдээ тэр залууд юу гэж хэлсэн бэ гэвэл штэ. Төгс байхыг хүсвэл гэсэн. Хүсвэл. Чи үнэхээр төгс байхыг хүсэж байгаа бол тэгвэл одоо миний араас дагахыг хүсвэл гэдэг байгаа үстэй. Миний араас дагахыг хүсвэл. Тэр залууд яг адилхан утгатай зүйлийг хэлсэн. Чи төгс байхыг хүсвэл өмч хөрөнгөө өг. За хэн миний араас дагахыг хүснэ? Есүсийн араас дагахгүй байж хүмүүс Библийн багш болох, теологийн сургуулийн багш болох, хүмүүс Библийн сургуульд сурж лаглаг эрдэм мэдлэгийн доктор, профессор болж ингэж явах гэдэг. Хүмүүсийг араасаа дагуулах гэдэг. Харин Есүс миний араас даг гэсэн болохоос хүмүүсийг та араасаа дагуулаарай гэж. Тэгэхээр энэ бол хүний хандлага шүү дээ. Чи хүний юмыг бодох юм а бэдрэ гэж хэлж байгаа шүү дээ. Тэгвэл та хүсэн гэдэг чи яадаг вэ гэхээр хүсэн тэмүүлнэ шүү дээ. Хүн хүсэн мөрөөдөн тэгээд бодон төлөвлөн за би хүсье. Би Есүс Христэд итгэхдээ анх ба шүү дээ. Яагаад итгэсэн бэ гэвэл маш их хүссэн байхгүй. Есүс би бол зам үнэн амь гэсэн. Би үнэн гэж өөрийгөө хэлдэг хүнийг хараагүй. Гэхдээ Библи үнэн гэж хэлсэн учраас би хүсэж байгаа. Би үннийг хүсэж байгаа учраас за энэ олон хүмүүс үнэнийг хүсээд ирсэн. Энэ хүмүүсийн зүрх сэтгэл нүдэнд нь очгэлцаад ах юм. Хүнтэй юм ярихаар би болохоор хүн рүү хүс гэл нэг юм
чоны бэлтрийг сумын төвд авчираад нэг торон дотор хийцэн юм шиг л нэг ингээд чоны бэлтрийг шүү дээ. Хүний нүд рүү харж чаддгүй шүү дээ. Ерөөсөө хардггүй шүү дээ. Та нар анзаарах юм. Тижээсийн ч харахгүй хүний нүд рүү. Их сонио. Тэгээд яг тийм юм шиг байсан. Анх тэгвэл та нар хардаа үннийг дагъя гэж би шийдсэн байхгүй. Хүссэн байхгүй. Би хүсээд нараа остроос гуугаад пастраа би сүмийн коридорт амьдрья. Тэгээд та намайг яагаад амьдрах гэдэг би үүрийн залбиралд явж өөрийгөө өөрчилъё. Би эзнийг таньж мэдмээр байна гэд хүссэн байхгүй. Та нар эзний тухай мэдлэг, эзнийг мэддэг мэдлэг хоёр өөр. Би 3 дугаар цуглаан дээр эзний тухай мэдэх, эзнийг таньж мэдэх тухай ярина. Хүмүүс эзнийг мэдэх гэдэг байхгүй юу? Эзний тухай мэддэг. Есүс Христ 1800 тэдэн онд тэгсэн чинь тэрүүгээр яваад 1-р зууны үеийн амьдрал ингээл түүх судлаалаа гэсэн. Түүхийн ухааны доктортой би нэг байранд 10 хоног хамт амьдэрсэн. Тэгэхдээ би тэр доктор бол Библийн доктор, түүхийн ухааны доктор хүн. Би бол эзний боол зарц сүмийн коридорт амьдарч байгаа хүн. Хоёр нэг тасагт амьдраад Библийн сургууль. Тэгээ би гэрчлэлээ ярьж өгсөн байхгүй. Миний утас ингэж ивдрээд би Есүсийн нэрээр залбираад ингэж идэгрээд, миний машин ингэж ивдрээд би Есүсийн нэрээр залбираад ингэж идэгрээд, миний нүд бүлтрөөд бамбаа тусаад би Есүсийн нэрээр залбираад ингэж идэгрээд, миний гар мэдээгүй энэ хүзүүнд яс ургацсан би бүр өрөөсөн гараар юу ч даадгүй байжгаад ингэж залбираад ингэж идэгрээд гэж. Бүр шоконд орчих. Нөгөө доктор өнөө ороо хичээлээ тараад ирээд гэрчлэл ярьж өгнө шүү гэл. Би яг эндээс ойлгосон байхгүй. Эзний тухай мэдэх, эзний таньж мэдэх хоёр өөр байдаг. Өөр байдаг. Мэдээж эзний тухай мэдлгүй л яах вэ? Мэдлэгтэй байлгүй л яах вэ? Гэхдээ та зүрх сэтгэлдээ эзнийг оруултлаа хүс. Амен. За, хоёрдугаарт нь тэгвэл миний араас дагахыг хүсвэл миний араас дагахыг хүсвэл өөрийгөө үгүйсэх. За өөрийгөө үгүйсгэн гэж тэгвэл яадаг юм те? Өөрийгөө үгүйсгэн гэж яадаг. За өөрийгөө үгүйсгэн гэж яадаг. Хажуу найзаас асууа өөрийгөө үгүйсгэн гэж яг юу вэ гэд. Хажуу найзаас өөрийгөө үгүйсгэн гэдэг чинь маш их том цар хүрээг хамардаг. Өөрийгөө ингээл олж харж чаддаггүй, сохор байна. Бид нар шалтак тоочоод гонгноо лах юм бол сохор болдог. Бид нар Библийг шүүгээл байх юм бол сохрын сохор болдог. Библийг шүүх юм бол таав штэ сохрын сохор болно. Би яагаад гэвэл нараа пастрыг би нараа пастр зориулаад Библи уншсан хүн штэ. Яагаад гэвэл би их сургууль төгссөн пастор маань 8 дугаар анги төгсөөд Афганы Библийн сургууль төгссөн. Библийн сургуулийн оюутан пастраасаа би ингээд гоё ингээд ишлэл асуухаар пастор юу гэж хэлдэг вэ? Отгоохоо та өөрөө уншаад ойлгочих гэд хэлээд байдаг. Тэгээ өөрөө уншаад ойлгох гэж хэлээд байхлаар хүн сүулдэ ингэж бодож байгаа байхгүй. Энэ хүн ер нь Библийг уншаад ойлгохдаггүй баха. Сохрын сохор болсон байгаа зү. Сохрын сохор хүн л энийг хэлнэ үхээс биш. Тийм Эсвэл жинхэнэ дөнгөөрнө гэдэг шиг те ийм болж эхэлж байгаа. Өөрийгөө тэгвэл үгүйсэх. Өөрийгөө хүн ерөөсө хоёр туйлын доор л амьдэрдэг. Нэг бол чадахгүй хэлбэрч хэлждэг, нэг бол бардам хэлбэрч хэлждэг. Тийм учраас Мойсегийн дуудлага байна шүү дээ. Мойсег гитлэл 3-аас 5 дугаар бүлэг дээр Мойсегийн дуудлагын тухай гардаг. Тэгвэл өнөөдөр бурхан та нарыг дуудаж штэ. Миний араас дагахыг хүсвэл өөрийгөө үгүйсгэн загалмаагаа уурч намайг даг. Нэг 3 үйлдэл хийгээд тэгээд намайг даг гэдэг шүү дээ. Тийм ээ? Би чи Есүс дээрээ зөв мандуулаад өгөх юм бодсон шүү дээ. Хүү ингээд суглаанд орж ирээд за би бол пастор юм байна гэж бодсон. Яа тэгвэл пастор 8 дугаарыг төгссөн юм чи би 2 их сургууль төгссөн шүү дээ. Тэгэхээр чи би одоо шууд пастор өнөөдөр гараад пастор их юм байна гэж бодоод байгаа юм чи. Байгуулгын дарга хийх гэдэг юм байх гэдэг тийм.
Тэгээ байгууллагын дарагч хийж чадахгүй шүү дээ. Өөрийгөө үгүйсэхгүй бол би их хурлын сонгуульд ингээд хүмүүсийг дагаа явж байхдаа өөрийгөө юу гэж боддог гэсэн гэж би ч яг нэг аймгийн засаг даргын хэмжээний мэдлэгтэй хөө гэж боддог байлаа шүү дээ. Йоо одоо дур хичээд идэх. Намайг аймгийн засаг дарга хийлгүүл яах вэ? Самарна үсттэй бурхан маань. Тэгж бодож байгаа хүн чинь. Тэгвэл Мойсе харин аягүй гоё байгаа байхгүй юу? Мойсе гитлэл 3:11 дээр би чадахгүй гэж хэлсэн. Би чадахгүй. Би бол чадвар байхгүй. Залуудаа магадгүй чадварлаг залуу байсан шүү дээ 40 нас хүртлээ. Тэгэл хүн алаад айгаал Египтээс цугтаацсан. Одоо чи Египт рүү явж Египтэд очиод хамгийн аимшигтай юм нь шүү дээ. Египт рүү очих байхгүй юу? Тэ? Бид нар эргэж очиод хадам ээжээсээ уучлалтгүй гэхэр чи яасан гэцүү бурхан бэ? Цаавал хадам ээжээсээ уучлалтгүй гадахтай яа. Гоохгүй пастора энэ хүн энд ингээ байж уул яадаг ингээд. Уулцсан гэхээс чинь халуу оргиж байгаа юм чи. Яана нөгөө янз бүрийн үгээр хэлцсэн станер мэр ингээд одоо яаж уучлалтах вэ? Бид нар магадгүй ахаасаа хичээсээ ээжээсээ уучлалтах уу? За ээж ахаас уучлалтах байхад амархан бах. Ээж мэж өөрийн ээж бол гайгүй шүү дээ. Гэхдээ л жоох эвгүй тий яг өөрийнхөө үннийг хүлээхээр магадгүй тэгвэл та нар хардаа та нарт ийм Мосе ийм 5 шалтгаан тоочсон. Энэ 5 шалтгаан таны дотор байна уу? Энэ шалтгаан өөрийгөө үгүйсэхэд аюул саадулдаг. Тийм учраас Библиэл дээр Мосегийн 5 шалтгаыг бичсэн байгаа байхгүй юу? Нэгдүгээр шалтгаан Мосе гитлэл 3:11 дээр би бол чадвар байхгүй тийм Мосе бурханд фараон руу очиж Израилийн хөвгүүдийг Египтээс гаргах гэдэг би хэм бэ? Бурхан. Би Египтэд хүн алаа цугтаагаад 40 жил нуугдсан шүү дээ. Одоо би Египтэд очих юм бол яана тий. Бурхан минь. Би цэрэг байхдаа баян үлгийн цэргүүдийг штэ аюух зодсон байхгүй. Пүү амар зоддог. Цэрэг зоддог цэрэг байсан штэ би чи багдар. Тэгээ за энэ цаг байгаа учраас би та нар цэрэг яаж яргалтыг ярьж өгмөрлөө ингэж байхгүй. Тэгээ бид айдвсан. Баян үлгийн орохоос одоо би баян үлгийн ороос алуулна гэж боддог байхгүй. Би баг амьдаараа өвчүүлэх байх гэж айдаг тий. Тэгээ би нэг өдөр ингэж эзний өмнө суугаад яг магадгүй Мосед ийм юм тохиолдсон байж магадгүй шүү дээ. Тэ? Египтэд. Тэгвэл би баян үлгийг гэхэр л надад их аюул шарахтай. Тэгээ би эзний өмнө суугаад гимссэн байхгүй. Эзэнс би айлын хүүхдүүд ямар муха зовоод шүн нойргүй 2-3 цагт сэрээж байгаа сул дорой байх үед нь сэрээж байгаа тэгээ зоддог хувцын тайлаа ингэчээснийхаа төлөө гимшиж байна гэд. Би маш их гимшээд тэгээ баярлсан. Тэгээд миний дотор нөгөө сүнслэг ертөнцид уучлалууд, үл уучлалууд нуруунсан. Амин. Тийм учраас Мосе би Египт рүү явж чадахгүй гэд нэгдүгээр шалтгааныг хэлж байна. Хоёрт нь би бурханыг сайн мэдэхгүй шүү дээ гэд. Би Библийн сургалт төгсөөгүй шүү дээ. Би яаж эсийн бүлгийг ахлагчлах вэ? Та ингэж цуглаан тариг гингүүт би Библийн сургалт төгсөөгүй гэлтэй. Нэг ийм шалтгаан хэлдэг шүү дээ. Тэгвэл Мосе бурханыг сайн мэдэхгүй гэдэг чинь Мосе бид яг орчин үед бол би Библийг сайн мэдэхгүй шүү дээ гэж байгаа байхгүй юу? Түүний нэр хин юм бэ гэж асуувал би тэднэрт юу гэж хэлэх юм бэ? Гитлэл 3:13 дээр байна. 13 дээр. Мосе бурханд хараач би Израилийн хөвгүүд дээр очиж тэдэнд эцэг юу гэж байна? Өвгдий чинь бурхан намайг та нар руу илгээв гэж хэлэхэд тэд надаас түүний нэр хэмбэ гэж асуувал би тэдэнд юу гэж хэлэх вэ? Шалтгаан тоочж эхэлж байна. За тэгвэл энэ таны дотор байна уу тий? Хүмүүс надад итгэхгүй шүү дээ. Би угаасаа сул дор авчихна. Одоо болтол манай одоо бит хоёр нэг сумын хоёр байхгүй миний хуураад надаас 2-3 дүү нэг залуу байдаг. 8 дугаар анги төгсөлтөө 12 мөнгөний дэвтэртэй төгссөн залуу. Ингээл гол дээр загас бариад зогсоод. Ерөөсөө загасч мэрэгчлэн. Тэгэл ерөөсөө бүх хичээлийг нэг нэмгэн дэвтэр дотор 8 жилийн хичээлийг багтаацсан. Тэгэл ерөөсөө амар нэг хичээд нэг өгүүлбэр бичдэг юм уу? 3 үг бичдэг юм уу? Тэгэл болоо. Илүүд юм ба. Тэгж төгссөн залуу байхгүй. Тэгэхээр тэр төгссөн залуу одоо болтол юу гэдэг вэ гэхээр хатгааха та бол өөр хүн. Та бол өөр хүн байхгүй. Их сургууль мургуул төгссөн. Би бол угаасаа л усан дотор өсөөл тэгэл багаас өнчөө өрөөсөн дандаа гологдож одоо болтол тэрийг яриастай л байдаг. Тэгэхээр хичнээн сургууль төгсөх, хичнээн ингэж төгсөх нь юусаа хамаагүй. Хэн нэг нь намайг миний араас даахыг хүсвэл тэрээс их сургууль мургуул гин тухай юусаа яриаггүй шүү дээ. Энэ дөрвөн үйл үгэн дотор тэгвэл хүс тэгээд өөрийгөө үгүйс. Энэ шалтгаануудаа хай. Бүх шалтгаануудаа доош нь тавь гэж хэлж байгаа тийм.
Тэгвэл дөрөвт нь би сайн ярьж чадахгүй гэсэн. Гэтэл 4:10 дээр Мосе эзэн минь өчигдөр журжигдэрч та зарцтайгаа ярьж гиснээс хойш би юу н хизээч уран ухтэй байгаагүй гэж. Учир нь би үг ярианд удаан ам эвлэрдэггүй гэж хариуллаа. Магадгүй миний эхнэр одоо тэнд ингэ сууж байна те. Манай эхнэр ингэ чи бол яриа хүн байхгүй юу? Би бол тэгэл байхгүй шүү дээ. Номлол хийх. Би өчигдөр ороо ингээл юу номлоно заа яах вэ гэдгийгсэн. За ариун сүнс дүүрэн байх болтугай гэл. Хүмүүс яах вэ ингээд залбирах гоё л доо. Гэхдээ миний дотор байгаа сандрал хэцүү шүү дээ гэд бидэхгүй. Тэгсэн чи угаасаа яриа хүн юм чинь зүгээр их нэ. Яриа хүнээс ярихгүй хүн нь агуу байдаг. Яриа хүн дэндүүлээд хадуур авчдаг байхгүй. Би энийг аягүй сайн мэднэ. Би пастрын өрөөнд дотор ороод 2 цаг ярьдаг байл шүү дээ ганцаараа. Тэгээ пастор би ч олон хүн үтсэн. Тэгтээ тань шиг хэцүү хүн үцээгүй. Зогсохгүй. Тэрэл тий. Тийм учраас Мосе бол хэл ярианда удаан ярьдгүй хүн баггүй. Eerүү гацаа хүн байсан гэж үздэг. Тийм магадгүй ингээд миний яг дадлагжаад яриа гэдэг нь би хүүхэд байхаас их шүлэг уншдаг байсан болохоор тэгээ тэр нөгөө хурдан хэллэг 3 нэг зүүр үгийг ингээд чэйжлүүлдэг манай хэл уран зохиолын багш. Тэгээд байхлаар ингээд нөгөө хэл ярианы ир иш яах түгэн тэмдэг зөөлний тэмдэг мэмдэг гэдэг энэ үг нь аюу яадаг юм шиг байгаа. Дадлагч тийм байдаг юм шиг байгаа тий. Тэгвэл сайн ярьж чадахгүй гэж. Бид нар сайн ярихгүй дээ биш. Библийг мэдэхгүй гэж шалтгаалж байна. Дээрээс нь Библийг буруу ярьчвал яах юм бэ? гэж айж байна тий. Энэ зүйлүүдийг шалтгаан болгоод тоочиж байгаа. Би чадахгүй. Би стек хэцүү байна. За тэгвэл Мосе эзэн минь тий. Би хэл ярианда удаа ам эвлэрдэггүй гэж хэлсэн. За 5 дугаарт нь Мосе эзэн та өөр хүнийг явуулаач гэсэн. Өөр амар одоо бүр шалтгаан тоочжсэн. За яг одоо нэг явхан дээ гэж бодсон чи. За одоо та өөр хүнийг явуулчих. Би одоо боллоо. Тэгвэл энэ шалтгаан биш үү? Таны амьдралыг урагшлуулахгүй, таны амьдралыг өөрчлөхгүй. Ийм шалтгаан тоочоо та дотроо ийм шалтгаан бодоод байвал эзнийг үннээрээ таньж мэдэхэд саадалдаг. Эзнийг таньж мэдэж чаддаггүй. Та өөрчлөгдөхгүй. Жинхэнэ эзнийг өөрөө таньж мэдчихэж хүний зүрх сэтгэл өөрчлөгддөг. Тэрээс эзний тухайн мэдээллийг сонсоод өөрчлөгдөв. Толгоонд эзэн сайн аав 115 дээр төөрсөн хүүгийн түүх байдаг штеп гэл яриалээдэг өөрөө төөрцөл яваад байдаг. Тийм ээ? Төөрцөл яваад байдаг. Би бүтэн 6 жил Есүс дээр ирээд нараа бастрын өмнө төөрцөн хүүхэд явлаа штеп. Нараа бастар энэ хүмүүс тамигттаад арх уугаад энэ хүмүүс ингээл явах юм гэл очоод ховолдог. Тэгэхээр пастор урдаас харин тий явах. Хамгийн сүүлийн хэлдэг байхгүй. Харин тий явах та өөрөө л тэхгүй бол тий гэл. Би ерөөс ойлгохгүй. 5-6 жил ингэж яваад хамгийн сүлд нэг өдөр нэг хүний тухай юм ярьсан чинь надад та өөрөө л тэхгүй бол гэж араас хэлсэн чил та гэл урдаас зүр шанагаар цохол авах шиг болсон. Юу лээ. Яг үнэн үг ирж байгаа. Би өөрөө л хов зөөгөл яваад. Хов зөөгөл яваад. Нэг өөрөө өөрчлөгдөхгүй чинь хүний өөрчлөлтийг хараад хүмүүсийг яриалаадаг те. Тэгвэл яг Мосе магадгүй би хийм би намайг сонсохгүй штэ, намайг тэхгүй штэ гэ яг ингэж. Нөгөө залуу бол баян залуу бол айхтар ба штэ. Би баг залуугасаа сагсан гэдэг штэ. Эзний үг. Чи яагаад сайн тухай асуугаад байгаа юм бэ? Яагаад сайн нь ганцхан байдаг байхгүй? Чи сайныг л мөрөөдөд байна да гэж хэлээд штэ. Цаад үг нь. Тийм ээ? Тийм учраас чи төгс байхыг хүсвэл бүх өмч хөрөнгөө зараад тэгээд ядуус тарааж өчөөд тэгээд ирж намайг даг. Тэгээд ирээрээ гэсэн чи ирэхгүй. Тэгээд шууд гуниглаад яваад өгч нөгөө бардам залуу те. Гэхдээ бардам залуу гэхээсээ илүү энэ залууг шоолно гэхээсээ илүү бид нар юуг ойлгох вэ гэвэл бид нар бас яг өмч хөрөнгөө зараад өгч чадах уу эзэндээ өнөөдөр. Би ингэж залбирдаг байлаа штэ. Би чи 4 рүү байранд амьдэрдэг, 5 рүү байранд эмээсэн ажилуулдаг. Тэгээ 2 рүү байр хүмүүс түрээсэлдэг. Эрдэнэтэд 2 рүү байртаа, 2 гаражтай, 2 машинтай, эд хөрөнгөтэй эмээсэн ажилуулсан ингэ. Тэгээ эзэн дээр ирэнгүүтээ штэ. Би яагаад их үйлсэн бэ гэвэл хөрөнгөндөө их хорогдсон юм бэл. Би
Тэгэл уул. Тэгээ эзэн залбираа энэ бүх юма танд өргөе гэлтэй. Танд өргөөд тэр хүнээс аваад ингээ тэрийг чадвруулаад намайг чадвруулаад тэгээ. Гай бахгүй байгаа байхгүй би. Танд өргөе. Амар муухай санаатай залбирч байгаа ч. Таних шүү гэлээ. Одоо ингээ өдрийн тэмдэглэл бичгээр ерөөс байнга л хөрөнгө гिचсэн байхгүй ингээл. Тэгэхээр хөрөнгө гэдэг энэ Библи ингэж хэлсэн те. Хаана эд хөрөнгө чинь байна? Тэнд зүрх сэтгэл чинь байдаг гэж. Тэгээ би Библи Есүс тэр ирэхдээ хөрөнгө зараад байх юу ч байх. Бүх юма дууссан юм чи одоо яах вэ те? Хүмүүс бүх юма дуусчихад эзэн дээр ирдэг байхгүй юу? Ламбо, хувраг, эд шээд, шэри, жанхаа, бясалгалд орнуудын бөө, хөвсгөлийн бөө, улаудын бөө ингээд явж тий өмнө говийн мэрэгэн хүн, арангаа мэрэгэн хүн, хөвсгөлийн мэрэгэн хүн хаан сайн гэсэн болгоныг очиж дуусгачаад тэгээд дууссныхаа дараа юу чгүй болчоод эзэн дээр ирсэн шүү дээ. Та нар ажиглаар гэхдээ магадгүй хүн нөгөө нугарч хугарахгүй байгаа учраас энэ их зовлон өөрөө туулуулаад тэгээд хүсдэг баг. За одоо хүсье. Энэ үнний төлөө явъя гэд би амьдрч эхэлсэн байхгүй. Яагаад өөрийгөө үнэн гэж хэлээд байгаа энэ үнний төлөө үннийг мэдий. За яг үнэн юм болвол өөрийнхөө зүрх сэтгэлээ бие махбодоор мэдрий. Эхлээд нэг жил судлаад үзье. Тэгээд болохгүй болвол явна гэж бодож байгаа байхгүй тий. Тэгээд жил судлаад ирсэн чинь миний хэл ам, бодол санаа, миний зүрх сэтгэл өөрчлөгдөв. Би хүнийг уучилдаг болоод, би хүнд баярлаа гэж хэлдэг болоод, хүний нэг баал цаагмаг гар утас олсон юм өгдөг болоод. Энэ чинь миний амьдралыг маш их өөрчилдөг байхгүй. Тэгвэл би өөрийгөө үгүйсгэж эзнийг дагна гэдэг чинь те ийм гайхамшигтай зүйл. Тэгэд эзэн та нарыг өнөөдөр ганцхан та нарыг ч биш, намайг ч гэсэн өөрийгөө үгүйсэх хүсвэл миний араас дахахыг хүсвэл өөрийгөө үгүйсгээд загалмаагаа үүргэж. За загалмаагаа үүрнэ одоо. За тэгвэл бид шалтак тоочихгүй боли. Одоо бид хэрүүл хийхгүй, одоо муутай тооцоо хийхгүй. Одоо бид нар хайрын дотор амьдрий. Би Есүс тэр ирээд энэ хайрыг хэрэгжүүлнэ гэдэг бол тийм амаргүй юм байна гэдгийг би ойлгосон байхгүй. Яагаад гэвэл хайр бол төвчээртэй инэрэнгүү. Тэгэл бусад нь дандаа хэцүү үгнүүд шүү дээ. Хайр бардамжан гаргадаггүй, хайр ууралдаггүй, хайр муутай тооцоо хийдэггүй, хайр өөрийнхийг ирдэггүй гэл тээ. Яасан хэрэгжүүлэхэд одоо би 17 жил Иесус Христ итгэл явж байна. Тэгээ би хайрыг л хэрэгжүүлэх гэж явж байна. Түрүү чи 2 дугаар чуулган дээр бол нөгөө би урд сууж байгааг хэлэхүү, пастрын хэлж байгаа үг зүгээр намайг дундуур хуваагаад тавьчих шиг л болсон. Ихтэй сургууль, мургуул, доктор, профессор, бакалавр нь яах вэ? Яг уу сургууль төгсөлгүй л яах вэ? Суралгүй л яах вэ? Гэхдээ эцэст хайранд л суралцахгүй бол түүч байхгүй гэсэн чи яг миний дээрээс буучих шиг болдгийг гарна. Тэгээд нэрэл яг надад ингээл хувааж би яг сүүлийн үед хайр л бодоод байгаа. Хайр баймаар байна. Тэгэл хайр баймаар байна гэх болгонд л хүмүүстэй янз бүрийн сорилт ирж байна тийм үү. Тэгвэл бид нар өөрийгөө үгүйсгэнэ гэдэг чинь хайр дотор байна л гэсэн үг шүү дээ. Хайр дотор байна. За тэгвэл намайг дагахыг хүсвэл миний араас шүү. За миний араас гэдэг үгийг ерөөсөө марцуулахгүй шүү. За манайгаа. Миний араас дагахыг хүсвэл өөрийгөө үгүйсгэн. Тэгээд загалмаагаа үүрч гэсэн. Тэгээд загалмаагаа үүр гэсэн. Үүр. Загалмаагаа үүр гэсэн болохоос чирээд яв гэж хэлээв. Зарим хүмүүс гаднаас орж ирэхдээ загалмаагаа бүр хайцсан гэртээ хайцсан үргэлж. Ингээ андашгүй ингээ харж яах. Зарим нь яг хаа зайлвал нэг арайч нэг унгаачихгүй ингээд чирцэн туугаад байгаа шүү. Чирээд тах. Загалмаагаа үүрэхээр загалмаа гоё загалмаа хийгээд хүзүүндээ зүү гэсэн үг биш байхгүй. Яг хөө мэдээж загалмаа зүүх нь буруу биш. Тэ. Гэхдээ загалмаагаа дурсаад ингээд тамирчид бол загалмаа хүч чадал намайг хүчрхжүүлж намайг тамирчин болгосон танд баярлая гэл ингээд залбирдаг байх л та. Тэ. Тэгээд би та нарт нэгэн түүхийг яриа. Надтай хамт байсан дээр 10 хоног юунд те нэг тасагт хоёлаа хамт байсан тэр түүхийн ухааны доктор надад ингэж ярьсан. Дээрүүд хүмүүс загалмаагаа үргээд би тэгээ нэг гадаадын конференцд сууж исэн чинь нэг залуу ингээд бичекс юм ингээд тайлаад тэгээд цамцаа тайлсан чинь бүр ийм том цаасан загалмаа цуцсан. Ийм том заа. Тэгээд тэрийг ингээд зайлуу нуугаад ингээд тэгээд тэр залуу асуусан гинэ.
Цаяа нар яагаад ийм том загалмаа зүүж байгаа юм гэнэ. Тэгсэн дээр зал уйлсан гинэ. Уйлаа түүхийг ярьсан гинэ. Бид нар үг дээцийнхээ үгийг дуулууртаа дагаж ингэж хэрэгжүүлж байгаа маа. Тэг яасан танаа үг дээц чинь гэсэн чи нараа. Үг дээцийн загалмаагаа үүр гэдгийг тэр Есүс Христийг гавчдаг хаан гарч ирээд энэ ишлэлийг авангуудаа загалмаагаа үүр гэсэнгээд 40 кг-ын загалмаа арай жоохон эзэнт хайртай байх илүү их ингээ эзнийг яриад гэрчтэй байх юм бол 45, 50, 55, 70 кг болгодог. Тэгээд зүүнд нь ийм тунгалгаар цутгацсан загалмаа зүгөгч. Тэгээд тэр хүмүүс ингэж загалмаагаа үр сайн мэдээ тунгалсаар гоод нуруунд цоороод нуруунд яс бүх төр болоод үхдэг. Өвөг дээцийн тэгж алсан юм байна л да. Тэгэхэд тийм учраас өвөг дээцээ дурсаж миний өвөө тийм байсан юм а. Тийм учраас би өвөөгөө дурсаж өвөөгийнхээ итгэдэг сан дотуураа угаасаа том загалмаа зүүгэж өвөө нь цагсан баг. Та нар дандаа нөгөө Египтээс гаргасан хойч үе бодороо гэж загтдаг шиг. Тэг яг мэдээж цаасан загалмаа гэхдээ хөнгөн тий аль болохоор хөнгөн тэгтээ нөгөө үгцгээ бодд. Хэрвээ биднэрт тэгвэл ингээд загалмаа өрөвчүүл яах вэ тий? Бид нар харин талархах хэрэгтэй. Сургаалт төгс 3-3-аас 3-4 дээр загалмаагаа үүрнэ гэдэг бол ерөөсөө яг энэ л юм байна гэж би ойлгосон. Тийм учраас би та нарт өөрийнхөө ойлгож байгаа илчилтээс ярил л да тий. Сургаалт төгс 3-3 дээр үнэн ба хайр инрэл чамаас бүс алга. Загалмаа дээр үнэн хайр хоёр үнсэлцсэн юм аа. Тийм учраас үнэн явна гэдэг тийм амаргүй байхгүй. Өнөөдөр гараад хүүхэд уцстангууд хүүхэд хараад байгаа шиг одоо ч нас ингээд 50-50 гараа явчихор чинь тийм нэг асуудал үүсэж шít. Аав та хүүхэд хараад байгаа. Тэгэхээр аав нь одоо цуглаан дээрээ байна гэд ингээд хэлэхгүй яг цуглаан тарцсан юм чинь тий. Тэгэхээр одоо цуглаан дээрээ номлолттой байна гэхээр удлаа ирчих гэдэг. Одоо юу гэж хэлэх үү? Би урд нь цуглаан дээрээ байна гэж хэлчихдэг амар. Тэгээ сүлд нь худлаа ирсэн байгаа байхгүй тий. За аав нь өнөөдөр завгүй сая цуглаан дээр номлоод жоох ядраад тий гэрлүүгөө явж байна. Аав нь уг нь бол чөлөөтэй байна. Гэхдээ аав нь ядарч минийх ойлгоорооч гэдэг юм уу тий. Ингиж үннийг ярихгүй. Хүүхдээс айгаад одоо юу гэж хэлнэ? Одоо юу гэж хэлнэ гэлтэй. Ээжүүд тэгдэг шүү дээ. Одоо намайг байхгүй гэлж гэсэн. Ээжүүд бол хүүхдүүдээсээ бүрс тухайлчихдээ шүү дээ. Хүүхэд гингүүт л худлаа яриад тань шүү дээ. Би зөндөө юм кейс ярьж чадсан шүү дээ. Тэгвэл хайр инрэл ба үнэн чамаас бүс алга. Чи үүнийг хүзүүгээрээ ороод зүрхнийхээ самбарт бич. Хүзүүгээрээ ороо. Тэгээд зүрхнийхээ самбарт бүр ингэж сэл. Тэгэх юм бол чи бусдын өмнө болон Бурхны өмнө сайн нэрийг олноо. Сайн нэр ашиг үр жимстэй амьдрал гэдэг чинь энийг хэлдэг. Энэ үнэн хайр инрэл хоёр чамаас хизээд салж болохгүй. Та хүргэлж энэ дотор ба. Тэгээ хүнд үнэн яар, нийгэмдэр ч гэсэн үнэн яар. Одоо телевизэртэйгээ битгий хэрэлт. Муу сан авилгалч чаддаг те. Хүн ингэж ярих болгонд өөрөө байдаг гинэ. Би одоо сүүлийн үед ингэж ерөөсөө ийм муу үг, сөрөг үг, телевизэр янз бүрийн юм гарахаар ерөөсөө ингэж юу яахгүй. Одоо би Бацуур аваргыг ч гэсэн айгүйхгүй ерөөж байгаа шүү дээ. Би чи харангаа хүн байхгүй юу? Тэгж чинь увсын авс арангаа урьж байна. Яагаад тийм ус сонзонтой юм шиг өрсөлддөг юм те. Өчигдөр манай байж тийм жоохон беби Бацуур авраг арангаа мөнх эрдэнд унсан чинь тэр манай бэр ингээд зургийн дараа явуулсан байлаа над руу. Тэр ойрлоод үсрээд 3 настай тэр одоо юу ойлгоод бүр баярлаад бүр ингээд. Тэгэхээр би бүр бурхан минь ээ те бид нар чи хүн байхгүй юу? Бид нар чи хүн шүү дээ. Бид нар ямар ус арангаараа хуваагдаж хэлээгүй шүү дээ Библи. Хар шараараа хуваагдаж хэлээгүй байхгүй. Бид нар гудамжинд байгаа хүмүүсээр очих ёстой байхгүй. Бид нар Библийн үгийг шүүгээд тэгвэл та цусчин хатдаг гэж би хатуу хэлж байна тийм ээ. Өөрийнхөө амьдралаар туулсан учраас. Тэгвэл та хүн шүүж болохгүй. Та хүн шүүх юм бол Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн Бурхныг доромжилдаг хэн бэ гэж хэлсэн Библи. Бид нар хайр болохын тулд бид нарт яг ийм байх хэрэгтэй. Бид нар загалмаагаа үүрэх ёстой байхгүй. Бид нар хүнийг доромжилж байна гэдэг чинь загалмаагаа үүрэхгүй байна гэсэн үг байхгүй. Загалмаагаа үүрэхгүй.
Тэгээ бид нар дандаа хүсэл тачаалаа бодож өөрийнхөө юмыг ингээ хангах гэж бодоод байдаг. Тэгвэл хүсэл тачаал бол ясан дах идээ бэр юм. Загалмаагаа үүрэх юм бол харин бурхан таныг хүсэл тачаалаас чинь салгадаг. Би саяхан ингээд аман дээр юм гараад очроо хүлгээ цаар зөөчлөн залбирлын баг бид нар Баянгор ингээд Баянгов тий ингээд Баянлиг Боогод, Джинс, Чаргалжууд гэдэг ингээд хитэн сумдуудаар яваад ирсэн тий айгу гоё явсан. Гэхдээ миний аман дээр ингээд юм гарцсан ингээд хавтцсан. Эзэн яв гэд. Тэгээ би явсан. Дуулууртаа дагсан тий. Тэгээ та загалмаагаа үүрнэ гэдэг чинь дуулууртаа байх юм нэрхгүй. Тэгээ би эндээс юу хэлэх гээд байгаа гэхээр өөр ангад очиад би ингээд хаглуулсан. Тэгээ хагалсан чинь тий хаглаад юм тархны нэг юм жижигхэн юм бураа ингээд химждэг юм багаж байдаг. Тэр шиг юм багжаар би харж байгаа юм чинь ийм урт. Тэгээ энүүг ингээ ухаад тоцоор ингээ битүү идэлцэн биз дээ. Энэ халуун наранд яаж ингэж яваад байгаа юм бэ та? Наашаа ирсэн ашгуудыг таа гэж хэлээл. Тэгэл таас дэвчээртэй байгаараа гэл татаад байгаа юм чи. Тэгэл тэр үед юу гэж бас хүсэл тачаал гэж ясан дах идээ бир гэдэг. Энд чи яс идээлээгүй хөөе. Уруул идээлцэн байгаа шүү. Энд чи юу ч ш. Одоо яс идэл үл яах вэ тийм энэ ингэж өвж байгаа юм чинь яс бол тэгэл байхгүй болох юм байна да гэд. Тэгэл бурхан минь бид нар ч санамсаргүй бодлоготой янз бүрийн юм ярьдаг шүү дээ. Тэгээ магадгүй идэ бэрийн тухай юм ярьдаг ч байсан юм билүү. Тэгээ химэлсэн шүү дээ бурхан минь. Тэгээ эзэн минь тэгээ гарч ирээд уйлаад эдгээр намайг харж ирсэн би зүгээр нүдэндээ нулимстай л яваад байсан тий очроо намайг харж баярлалаа биш өвөр хангаа хизээж мартахгүй гэдэг байгаа байхгүй. Тэгээд яагаад гэвэл өвөр хангаад хаглуулсан. Гэхдээ өвөр хангаа намайг эдгээгүй л дээ бурхан эдгэж जैन тий бурхан. Гэхдээ л өвөр хангаа тэр эмчнэрийг ингээ бодохоор намайг нэг амар юмнаас салгаад өгч байгаа байхгүй. Ёост ингээд бодоо тий. Тэгчги одоо энд ирсэн өвөр хангаагаа мартцсан юм жоохгүй. Тэг харин дуурсан санаад ярьж байгаа шүү тий. Тэгэхээр хүн загалмаагаа үрхгүй бол аюух аз жаргал, сайн сайхан ивэл, ерөөл, эзний хийсэн юмнуудыг айхуух мартдаг. Өнөөдөр ингээл ста пастор би таньтайгаа ста хизээч хамтдаа энэ гэл тэ. Ста би юу болвол ста нэр таныг бол ста дагна магна гэл ингээл гараа өргөөл ста. Ингэж ягаал тэгэл гайг болох худлаа. Загалмаагаа үрхгүй бол мартна. Та загалмаагаа үрхгүй үнэн хайр инрэл дотор үргэлж хамт явахгүй бол та Есүсийг мартна шүү дээ. Уурлахаараа Есүс ариун сүнс та таг мартцсан шүү дээ. Энд чинь яадгийн гэж байгаа л аав шүү дээ. Тэ яг л ийм л юм болно шүү дээ. Тэгвэл та загалмаагаа үр. Үнэн дотор амьдр. Үннээ үр. Үннээ бүр зүрхэндээ сийл. Хайраа зүрхэндээ сийл. Тэгээд намайг даг гэж хэлсэн. Нөгөө алдарт Петр тэ. За энийг уншаад бүгд тэр Иохан 21:15-аас 19 тэр. Нөгөө алдартай Петр түүхийн төвчлээ ярьчий те. Би бол таныг эднэр танаас урвсан ч би хизээч урахгүй гэжсэн Петр шүү дээ. Би танаас хизээч урахгүй. Тэгэл дөрөс юмны түрүүнд л би усан дээгүүр явъя гэл. Тэгэл усан дээгүүр алхаж үтсэн Петр. Тэгтээ Петр ир зөрөгтэй. Ахвалчтай ирчүүдийн ярьдгаар бол бас гайгүй ир байгаа байхгүй юу? Есүсийг барихад малах гэдэг боолын чихийн тас чавчаа ичдэг. Бас л өмөржил байгаа уг нь бол те. Өөртөө. Гэхдээ тэднийг өглөөний хоолоо идэд дуусаа. За юунаас эхлэе? Петр чи надад хайртай юу гэж хэддүгээр асуултан дээр байна. 21:10 асуудаг. Петр чи надад хайртай юу? За одоо бүгдээр тэдний өглөөний хоолоо идэж дуусахад Есүс Симон Петр, Иохны Симон чи намайг эднээс илүү хайрладаг. Юу гэж хэллээ? Эднэр урвсан ч гэсэн би урахгүй гэж. Өөрийнх нь асуултыг зөрүүлээ чи бол ёстой хөгийн гарч тий. Чи тэгж хэлжээсэн бидтэй гэж буруутгахгүй шүү дээ. Одоо юу гэж сэж эднээс илүү намайг хайрладаг гэж. Тэгээ тийм ээ эзээ. Танд хайртайг та мэднэ. Есүс түнд хургнуудыг минь тийжээ гэлээ гэсэн. За дахиад Есүс асуусан тий. Дараагийн ишлэл дээр дахин Есүс хоёр дахь удаага Иохны Симон чи намайг хайрладаг гэхэд түүнд тийм ээ эзээ. Танд хайртайг минь та мэднэ гэвэ. Есүс түүнд хондийг минь хариул. Эхний хариулт нь хургнуудыг минь тийжээ. Хоёр дахь нь хондийг минь хариул. За гурав дахь нь Есүс түнд гурав дахь удаага Иохны Симон чи намайг хайрладаг гэв. Чи намайг хайрладаг уу гэж тэрээр гуравнтаа асуусан учраас Петр
гуниглав. За яагаад гунигласныг ерөнхийд нь мэдж байгаа тий. Зарим нь шинэ хүмүүс бол мэдэхгүй байж магадгүй. Есүс би танаас урахгүй гэчихэд гэж хэлэхэд нь Петр тэгж хэлэхэд нь Есүс ингэж хэлдэг. Үүр цайхаас өмнө чи энэ шин 3 та намайг үгүйсгэнэ гэж тий. Тэгээд унгилсан. За тэгээд үргэлжлүүлээд харъя. Тэр гэж хэлээ гунигллаа гэж байна тийм үү. Тэр эзэн за одоо хариулж байна Петр. Та бүх юмсыг мэддэг. Бүх юмсыг мэддэг. Танд хайртайг та мэднэ гэж. Тэгсэн Есүс хондийг минь тижээ гэж хэлж байгаа. Тэ? Хондийг минь тижээ. За хондийг минь тижээ. За тэгвэл хондийг минь тижээ, хондийг минь хариул гэдэг үг нь юу гэсэн үг юм бэ гэвэл яг грекээр тижээ гэдэг үг нь болохоор хариул гэдэг үг нь болохоор poimaino гэдэг тийм үг байт юм байна. Энэ нь манайхтай их төстэй юм байна шүү. Хамгаалах, удирдах гэсэн үг. Хондийг минь тижээ гэдэг үг нь боско гэдэг грек үг байт юм байна. Энэ нь сул дорой байдал хэрэгцээг нь хангаж тусал. Манайхтай их адилхан ойролцоо утгатай байна тий. Тижээ гэдэг нь сул дорой, тижээлийн өгөөд усалж ундаал гэсэн үг. Хариул гэдэг нь хамгаал, удирд, гол руу дагуул, зүлэг ногоон дээр авчиж хондоо бэлчээ гэж байгаатай яг адилхан байна. Тэгвэл 19 дээр Петрийг ямар үхлээр тий Бурхныг алдаршуулахыг илэрхийлэн Есүс үүнийг хэлжээ гэж. Ингэж айлдаад Есүс Петрт юу гэж байна? За 19-ыг гаргачаар. Иохан номны 21:19. Петр ямар үхлээр Бурхныг алдаршуулахыг илэрхийлэн Есүс үүнийг хэлжээ. Ингэж айлдаад Есүс Петрт за юу гэж зэрэг уншээ. Намайг даг. За намайг даг гэлээ гэж. За тэгвэл та нарт өнөөдөр танд надад Марк номны 8:34 дээр хэн нэгэн миний араас дагахыг хүсвэл өөрийгөө үгүйсгэн загламаагаан өөрч намайг даг гэж хэлж байна. Намайг даг. Петр хүмүүст хэлж ийсэн. Та нар намайг даг. Би та нарыг хүмүүсийн загасчд болгоно гэж. Матай 4:19 дээр хүмүүсийн загасчд болгоно гэж хэлжсэн. Матай 8:22 дээр намайг даг үхэгсдийг үхсдээр нь оршуул гэж хэлжсэн. Яагаад гэвэл өөрийг нь үгүйсгүй. Тэр яагасан гатуу бурхан бэ? Үхэгсдийг үхсдээр нь оршуулвал гэж хэлдэг гэж хүмүүс ингэ боддог. Гэхдээ энэ залуу бол шүү дээ. Намайг даг гэж дагна гэж шийдвэр гаргачихад Есүсээс асуугаагүй байхгүй. Манай аав нас орчичээ Есүсээ яах вэ? Ядаж хүлдэн сүгддэггүй мө гэхэд найзын хувьд асууж шүү дээ. Найз гэж бодоод асуул та. Есүсээ аав манаас орчиж одоо би нэг оршуулмаар байна. Та юу гэж бодож байна? Би ингэж гээд Есүстэй яриаггүй байхгүй. Өөрийгөө үгүйсгээгүй. Би нэг очичоод өөрөө оршуулч өрөөдрийг гэлтэй. Ингээд баг яг тэгж байгаатай адилхан. Гэхдээ тэгж хэлэнгүүд Есүс шууд үхсдийн хүсдээр оршуулаа гэж хэлчихэж байгаа. Зүрүүл. Нэг дагалдагчийг намайг даг. Тэгээд тэр жоох эргэлзээтэй байсан чи югс хэлсэн гэж. Ангисан дээр гараа тавьсан бол арагшаа битээ хар гэж. Тэгвэл бид нар чинь арагшаа харж амьдрах гэдэг. Хин Египтэд байхдаа сайхан байж, тэр үед сайхан байж, энэ үед сайхан байж гэж ярих гэдэг шүү дээ, тий. Тэгвэл Паул ингэж хэлсэн. Миний амьдрах нь Есүс Христ, үхэх нь ололт юм аа. Би Есүс Христийн алдаршуулахын төлөө өөртөө ололт, амжилт гэж бодчихсон бүх зүйлийн хохирол, гарц хохирол болгон тооцлоо гэж хэлж байгаа. Гайхамшигт. Тиймээс бүгдээрээ гараа өргөөд эзэн би таныг араас дагахыг хүсэж байна гэж залбирая. Эзэн би таны араас дагахыг хүсэж байна. Энэ өдөр бид үнэхээр хүсэж байна. Би нэгүслийг дагамаар байна. Би үннийг ойлгомоор байна. Би хайрыг ойлгомоор байна. Би нэгүслийг ойлгомоор байна. Би эзэн алдрыг ойлгомоор байна. Таны агуу ариун сүнсний үр жимсээр дүүрэн хүн болмоор байна. Хайр дэвчээр, баяр баясгалан эзэн минь амар тайван сайхан сэтгэл, инрэл, дөлгөөн зан итгэмжтэй байдал, өөрийг нь захирахын үр жимсээр бялгасан эзэн минь үр жимсийг ургаж соёолуулж хайрын гол болон хооч үе Монгол ард түмэн дэлхийн үндэснүүд Есүсийн хаанчлал чуулганаас хайрыг урсгадаг хүн болмоор байна. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Эзэн далдар нь байх болтугай.